This event is Энэ форумд бол Дархан уул аймаг өөрийнхөө доктортой ногоон санхүүжилтийн асуудлыг авч хэлэлцэж гин гэж харж байна. Энэ форумд Mobicom корпорацийг төлөөлөөд миний бие ирснээрээ ерөнхийдөө Mobicom корпорац эдийн засгийн өсөлт төлөлтөнд, Дархан уул аймгийн эдийн засгийн өсөлт төлөлтөнд үзүүлж байгаа өөрийн үйл ажил хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааныхаа талаар бусдаа санал солилцох, бусад хүмүүс юу гэж ярьж байна, бие биенээсээ суралцах тэр зарчмын дагуу бид нар ерөнхийдөө Дархан уул аймаг өөрсдийнхөө хөрөнгө оруулалтын чиглэлийг юу гэж харж байна, юуг Дархан уул аймаг өөрөө тогтвортой гэж хэлээд байна, тэрийг бол илүүтэй сонирхож, маш их ач холбогдол өгч ирсэн байгаа. Тэгээд Mobicom корпорац маань бол өөрөө Дархан уул аймагт ажлын байрыг бол илүүтэй анхаарч үздэг. Хэн нэгнийг орхихгүй байх юмсан ямар нэгэн одоо юу гэдэг ажил хэрэгтэй тэр бүх одоо нийгмийн хэсэг бүрэлдэхүүнд нь хүрч ажиллах юмсан тэр тусмаа мэдээлэл технологийн салбарт бид нар ямар нэгэн зүйл орхигдуулчихгүй ажил одоо үйлчилгээнийхээ чанарыг сайжруулах юмсан гэж үздэг. Дархан уул аймаг маань ч гэсэн манай нөөц нэг төв байж байдаг. Тэргээрээ өөрөө одоо бүр дата системийн нэг нөөц төв маань Дархан уул аймагт байж байдаг. Энэ чинь өөрөө маш том одоо Дархан уул аймаг бол бидний хамгийн одоо төсөж болсон газар шүү гэдгийг бас хэлэх зүйтэй хаа. For example, okay.